Жилдээ дунджаар 700 орчим эмэгтэйчүүд гэр бүлийн хүчирхийллийн улмаас хүнээр бэртэн гэмтэл савг судлын үндэсний төвд хүргэгдэн ирдэг байна. За гэтэл хагас жилийн байдлаар энэ тоод нэг дахин нэмэгдсэн байна. Гэмтэл сонг судлын үндэсний төвийн нэг цагийн үйлчилгээ дөрвөн ортой энд хүчирхийлэлд өртсөн эмэгтэйчүүдийг тусгаарладаг. Энэ жил энэ дөрвөн ор сул байсан нэг ч өдөр байхгүй гэж эмнэлгийнхэн ярилаа. Ерөнхийдөө энэ жил болохоор нөгөө ахын хүрээний арилгалтад айгүй хихсэн ковидтай холбоотой 3-4 хүн бол яг гэмтэл эмнэлэг дээр ирэв. Гэр бүлийн хүчирхийлэл шалтгаантайгаар насорсон байгаа. Төрсөн хүүхдтэй болон нөхртөө зодуулаад, дутгалуулаад, дотор битүү гэмтэл аваад тусалдах юм уу? Тиймэрхүү хүнд зэргийн гэмтэлтэй ирээд насорсон тохиолдлууд бол маш их гарч байгаа. Заримдаа хүчирхийлэгч өөрөө эмнэлгийн тусламж авахаар дагуулж ирдэг. Ийм тохиолдолд мэрэгжлийн сэтгэл зүйч эмч нар хохирогчдыг тусгаарлаж аюулгүй болгож байж үннийг нь хэлүүлдэг байна. Тиймээс тэднийг энэ дөрвөн ортод тасагт тусгаарлаж эмчилгээ хийн хамгаалах байр руу шилжүүлдэг байна. Гэр бүлийн хүчирхийллийн эсрэг хуулийг чангатгахснаар ямар ч гэсэн хамгаалах байранд очсон эмэгтэйчүүд 30 хүртэл хоног сэтгэл амар байгуулжээ. Учир нь хүчирхийлэгчдийг 7-оос 30 хоног баривчилдаг хуультай болсон юм а. 2020 эхний 7 сарын байдлаар бол гэр бүл хүчирхийллийн шинжтэй зөрчил бол 6650 орчим бүртгэгдсэн. 5200 орчим нь бол одоо зөрчлийн хуулийн 54-р зүйл заасны дагуу 7-оос 30 хоногийн хугацаанд цагдаа юм байгуулалттай баривчлах шийдэл оногдуулж одоо шийдвэрлүүлсэн байна. За одоо яг цагдаа юм байгуулалт бүртгэгдсэн гэмт хэрэг зөрчлийн статистик мэдээнээс харах юм бол одоо зөрчлийн хуулийн дагуу 7-оос 30 хоног баривчлагдсан этгээдийн одоо 98% нь бол эргээд энэ төрлийн зөрчил бол үлдээгөө гэсэн одоо судалгаа байдаг. Баривчлах арга хэмжээ агуулсан хүчирхийлэгчдийн 98% нь дахин хүчирхийлэл үүлдээгүй гэж цагдаагийн статистик мэдээлэлд байна. Гэхдээ үүний цаана хүчирхийлэл илүү далд хэлбэр шилжсэн байж болохыг гэмтлийн эмчнэр өгүүлсэхгүй байгаа юм а. Учир нь удаа дараа хүчирхийлэлд өртөж бүр гэмтлийн эмнэлгийн тулсамж гарцаагүй авах хүртлэн мэдээлэл өгдөггүй хүмүүс их ирдэг байна. Тиймээс иргэд ийм гэмт хэрэгтэй тэмцэхийн тулд цаг алдалгүй цагдаа дуудлага өгч байх хэрэгтэй гэж ярьж байна.